Hey you, it's Zalosan New Saki in the house in Dolong, Monkly Popin, Tommy Tilted after Murl. Tikir Ungrish Dolong, Monkly and Zachzil, Chamgo, and Sandro Mittil Lutarla, and get all the immediate Yaho, show the Nimitil Torsoy. Tikir Yerkui Onsku Bech and Arakui Mittil to the Yaharko DJ, Soto Tarbuk, Jarabuk, Delm, the Solong, so sing after DJ, or the Adzing, or the Shilting Mitty DJ, or the Monkly Arab Steel, or the Storson. Tikir a Tuny Mongol to Mittil, this Numan, a Tuny Hoy Mittil, to the Johansson. За түүний хувьд бол 1988 он төрсөн 46 кг-тэй 162 см өндөр. За түүнийг Хуан гэдэг бүгд 2013 оноос ахуулж одоо DJ хийж эхэлсэн байгаа. DJ хийж эхэлснээсээ хойш ямар нэгэн хариа entertainment хүүгээр олон улсаас ингэж тоглох урилга авсан Солонгосын хамгийн анхны уран бүтээлч болж исэн. За DJ хийгээд 4 жилийн дараа буюу 2017 оноос 2023 он хүртэл тасралтгүй Азийн шилдэг эмэгтэй DJ-гээр бол шалгарсан. А харин дэлхийн DJ нэрийн ранкд бол 2017 онд 23, 2018 онд 14, 2019 онд 13-р байранд тус тус бичигдэж байсан юм байна. А харин түүний карьерийн нэгэн хар бараан дурсамж нь тэрээр Япон улсад аялан тоглолтоо хийж байхдаа бэлгийн хүчирхийлэлд өртсөн юм байна. За тэгээд тэр бэлгийн хүчирхийлэлд өртсөн тухайн хар 7 өнөختөө Японы тэн дотоодын хайлтын номер 1 системийн түлхүүр үг нь DJ Soda гэж одоо 7 өнөгийн турш байсан юм байна. За 2013 оноос хойш DJ хийж гисэн DJ Soda-гийн үндсэн хим маягт энэ хөгжмийнх нь урсгал бол EDM болон тэн K-pop хоёрыг хослуулж одоо ингэж тоглолгороо алдартай. Өөрийнхөө онсын буюу энэ өмнөд Солонгос улсын голлох хөгжим болох K-pop-ийг одоо энэ дэлхийн тэн EDM химих маш том хөгжмийн урсгалтай ингэж төгс нийт цүүлж холбож явснаар өнөхөд бол Азийн шилдэг эмэгтэй DJ-ээр маш олон удаа шалгарч одоо ингэж дэлхийн хэмжээний бол DJ болох цөөр нь бол тавигдсан байдаг юм байна. За цаадны чинь талаар ерөнхийдөө нэг товч мэдээлэл гэвэл нэг иймэрхүү юм да. За тэгээ одоо шууд RF Festival-т энэ анхангаад яг юу болоод өнгөрчөө DJ Soda-гийн эргэн тойронд яг юу болоод өнгөрвөө. За энэ талаар хэдүүлээ нэг жоохон буулаа л да. За тэгэхээр мэдээж хамгийн том сенсац нь бол DJ Soda-гийн аян дээр тэ морьтой залуучууд бүжгэлсэн. За энэ үчлэг бол одоо хамгийн их вайрал болсон шүү дээ. За яг энэ үйл явдал дээр бол монголчууд жоохон тийм нэг талцах юм аягтай байсан. За нэг хэсэг нь бол тэ ерөнхийдөө за яадаг юм бэ ингээ гой харагдж штэ тий. Одоо дэлхийн өөр хаан ч ингэж шоудахгүй үнэхээр гоё байна, үнэхээр гоё ялгарч байна гэсэн. А харин нөгөө тал нь болохоор за юун хүннийг үеийн те юун эртний үеийн морь зэр юун хөдөөний залуучууд вэ? Ядаж нэг жоох өнг зүстэй хүмүүс ингэж зогсоогооч ээ. Одоо ингэж орчин үеийн болчиход өгч юун эртний 13 дугаар зуун бэ? Химийн одоо энэ хоёр тал дээр нөхөд нэг өөр өөр үүсэл бодолтой хүмүүс бас мэрсэр байсан. За миний хувьд бол угаасаа ойлгомжтой эхний хүмүүсийн талд байгаа. За яагаад гэх юм бол те энэ дэлхий дээр 8 тэрбум хүмүүс байна. За мэдээж 8 тэрбум хүмүүстэй адилхан байгаад гэж болохгүй те. Одоо тэр хүмүүсээс ямар нэгэн байдлаараа ямар нэгэн үйл хөдөл ямар нэгэн ёс уламжлалаараа одоо нэг онцгойрох хэрэгтэй байдаг шүү дээ. За үүний хаал одоо нэг маш том одоо маркетингийг бол хийсэн гэж хамааны хувьд бол харж байгаа маш зөв үйлдэл байсан гэж харж байгаа. Одоо ингээл яг энэ дэр харж байхад энэтхгийн хамгийн баян хүүгийн хурим гэлтэй. За тэрэн дээр бол ерөнхийдөө бүр дэлхийг дөргиосон одоо маш том одуудыг аваачаал маш их мөнгө гардстаал. За тэгэнгүүтээ тэр болгоны бичлэг болгоол. За тэр болгон дээр нь үндэсний хим маягаас сурталчлал, үндэсний ёс уламжлалаас сурталчлал. Ерөнхийдөө бол энэтхчүүд ерөнхийдөө хурим ихтэй ингэдэм байна. Тэгдэм байна гэдгийг бол дэлхийн хүмүүс ерөнхийдөө болоод ингэж гадралдаг болчихж байгаа байхгүй. А тийм учраас энэ ёс уламжлал одоо энэ онцгойрол гэдэг зүйл нь одоо жилийн жилд одоо илүү их чухал ач холбогдолтой зүйл болж байгаа. За энэ нь тийм учраас шууд аяилжуулчтай холбогддог. За морьтой залуусын хувьд бол байнга үргэлж ингэж тоглолтын турш үзэгчдийн урд бол морьтойгоо зогсоогүй. Тэгээд яг зохион байгуулагчдын зүгээс одоо ганцхан аян дээр те 5 минутын турш одоо ганцхан Монголд ийм зүйл үүсэх боломжтой гэж албаар ингэж одоо бичлэгийг хийж те одоо гэж сошиал медиагаар цацах гэж одоо дэлхийн нийтэд албаар ингэж хүрэх гэж одоо тийм бичлэгийг хийсэн гэдэг нь тайлбар өгсөн. Тэгэ энэ нь бол надад маш гоё одоо маш ухаалаг бол санагдсан. За тэгэд мэдээж эцэст нь дэлхийн хэмжээний DJ болох DJ Soda-г Монголд авчирч Монгол үзэгчдийн сонгыг милааж нүдийг баясгаж те одоо ингэж Монголынхаа бас аялал жуулчлалд бас тодорхой хэмжээний ангиж ажлыг хийж DJ Soda-г бас маш гоё сэтгэлдтэй буцаасан Ара фестивалыг зохион байгуулсан бүх арийн албаныхан бодоод үдэртх албан тушаалтангууд те одоо тэгэд бүх хүмүүс нь бол томоостон баярыг хүргэе. Өнөөдөр DJ Soda гиснээс K-pop-ийн фэнүүд мэн вэ нүү? Та нартаа дуулгах надад маш гоё мэдээ байна. Pizza Hut манай захандаа ягаан фислэгтэй Pink Black гэд маш гоё пицца худалдаанд гаргасан байгаа юм байна. Pink Black пиццаг худалдан авсан хэрэглэгчд дундаас Азад нь тодруулан Сөүл рүү 4 шөнө 5 өдрийн аялалд явуулж давхар K-pop-ийн бүх хотын тоглолтыг үзүүлэх юм байна лээ шүү. K-pop сонсох дуртай найзууд руугаа энэ бичлэгийг явуулаад хамт пицца идээд
K-pop-ийн тоглолт үзээрэй. Pink Black Pizza худалдан авсан баримтаа миний видеоны тайлбар хэсэгт оруулсан линкээр оруулан бүртгүүлэх боломжтой. За тэгээд амжилт хүсье. Pizza Hut-аа 10 жилийн ойн баяр мэндийг хүргэе. За дараагийн сэдэв бол Гинжин болон Mrs. M 2-ын энэ мүч хэмээх тоглолттой холбогдож байна. За би өмнөх бичлэгүүд дээр ярьж байсан шүү дээ. Одоогийн байдлаар Early Bird тасалбар дуусчихсан, энгийн болон VIP тасалбар зарагдчих байгаа гэдээ ярьж байсан. А гэхдээ энгийн болон VIP тасалбар гэдэг тасалбарын төрөл дууссангүй. За зохион байгуулагчдын зүгээс бас нэгэн шинэ тасалбарын төрлийг бол танилцуулсан байгаа. За Mrs. M бол энэ талаараа тайлбар хийсэн. За одоо юу ч вэ те хэдүүлээ үзье. За манай энэ мүч тоглолтын маань одоо хоёр special team тасалбарын төрөл гарсан. За эхнийх нь болохоор энэ доор харагдж байгаачлан fan zone ticket буюу 200 мянган төгрөгийн билет байгаа. За тэр нь яадаг вэ гэхлээр тайдтайгаа хамгийн ойроос үзэх боломжтой. Мөн дээрэс нь өөрийн гэсэн одоо тэр зоон дотроо өөрийн гэсэн уух юм тегтэй. За тэгээ VIP-ийнхаа 0 руу бас орж болно. За тэгээ дээрэс нь 200 мянгаараа нэг хүний та бас дагуулж авч орох боломжтой шүү. За тэгээ хоёр дахь онцгой тасалбар маань болохоор яг энэ харагдж байгаа шиг mystery box-тай тасалбар байгаа. 50 мянган төгрөг худалдаалагдаж байгаа. Тэгээд хугацаатай бас ерөнхийдөө ойролцоогоор 7 сарын 26-27-наас өмнө худалдаалт хийсэн бүх хүмүүсээсээ бид нар дундаас нь тодорхой хэмжээний яг лимиттэйгээр ялагч тодруулна. За тэгээд ялагч нар нь маш гоё гоё сюрпризүүд ийзэн болно шүү. За тэгээ тасалбарыг хаанаас яаж авах вэ гэдэг олон хүмүүс асуусан байна. Тасалбарыг таад Shopee-гийн мэн, Ticket-гийн мэн, Squall Money гэд MONI гэдэг нэртэй аппликейшн бас байгаа. Тэргээр ч гэсэн авсан болно шүү. За тэгээд тун удахгүй буюу 8 сарын 17-ны 17 цагт болох энэ мүч хэмээх тоглолтын лайнап нь бол тун удахгүй зарлагдах гэж байгаа юм байна. За лайнапын хувьд бол нэлээд зузаан бүрэлт хүнтэй байхаар харагдаж байсан. За тэгээд өөр Монголоос ос тээ зарим нэгэн артистууд ирэх нь тодорхой болсон. За тэгээд өөр хаана хаанаас ч үлээтэй. Ерөнхийдөө бол энэ тоглолтын лайнап бол нэлээд анхаарлыг бол татчих байгаа. За тэгээд олон юм яриад яхуу 8 сарын 17-нд хамтдаа цэнгэлдэх төлөөцгөө. За бичлэгний дараагийн сэдвүүдээр бол вольфизм болон тэгээ аракшн тогтох. За энэ хоёрын асуудлыг би өмнө нь ярьжсэн. А гэхдээ аракшн тогтох хэмээх энэ залуу сүлд бас нэг иймэрхүү мэдгэдлийг хийсэн байна. За тэгээд яг юу ч вэ хэдүүлээ одоо үздцгээе. Өнгөрсөн жилийн 5 сарын 1-нд би усад өдөрний баатарга хамтарч тоглолт хийхдээ вольфизм мара отон мөнх гурыг Улаанбаатарс авахар ярилцаад маратон би үнэ өссөн тохирцоо би тодорхой хэмжээний уурсгаа мөнгөд өгөө явуулсан. Баасаар шилжүүлсэн. Гэтэл би 600 мянган төгрөг замын цаад хийгээд ирээрээ гэж явуулсан. Плюс 3250 мянгад усаас Улаан гомийн хооронд Улаанбаатараас Улаан гомийн ус Улаан гомийн хооронд нэрдэ. Хамаагүй хоол унтаа 400 мянга болч. Гэтэл мод наа гөлсөдсөн мө мараа идэх чинь бүр 600 мянгад ирчих болов уу шүү дээ. Замд архтаа уулаач нар мэрч та нарын ирэн бизнестээ од гэж юм гэсэн атсан байт юм гөлгөө. Тэгэд завхны их уудрыг очиж усаас улан овоос 500 мм цаана ичээ надад залхаж байгаа. Бороо энэ буудал чи хөлж өглөө гэсэн юм. Хөлж өгч нэ хаста яа энэ сумын буудал чи ямар хүрт юм бэ хаста юу хэлэ ахиад оруулж явахгүй ахиад ингэж одоо дулаацхгүй бол хаста энэ чи хөлж өгөх гээд байна гэдэг юм гөлгчээр. Хоёр бүлэг тэгсэн шүү дээ. Тэгэд бас энэ ажиллаа ахны мөгийн олог юм ахиухгүй бол өгчт юм болов гэсэн чи хайр өглөө хайр утхан мөхт идэх байхгүй манай нэг 247 калорид болдгоо ага энэ машинсын ахны манайд явчихсан шүү дээ байхгүй яаж ч залж шүү дээ юу залсан чинь оо бид нар явж байна аа усан багтлоо явж байна надад ахны мөнгө уулаг очоод бид нар гондоо явж байна гэх шиг мөнгөлнүүд тэгээд усад томлогдсон тоглолт будаа бид нар бүр юугийн зарын самрын плакатыг гаргачихсан тэ хүмүүс амар олон билет авчихсан. Болбицсан өрч нь муулаач би цааш Улаанбаатар руу тэгээд яа хідэн дүр яаж хинес судлаа гэж гинзэнийг болсон юм аа явсан л татчихсан. За мөнгөө явуул залуу гэхээр мөнгөө явуулахгүй. За бас нэг их юм биш л дээ. Нэг 300 мянган төгрөг л авах хэрэгтэй юм. Тэгээд би хайцсан бохгүй да. За болие болийн болбицсан мөн бас яваа авах тэгээд хайцсан байсан чинь лай болон дөр очих хэрэг хийгээд мөнгөлөгчээр одоо миний ээжэр оруулах юм чи миний тэнгэрт байгаа ээжэр за болбицсан мөн турал минь Пицтан би аа шиж аа заа ёо. Миний ээж тэмдэгт байж олон заа ёо. Миний ээж бухан болог 3 жил болж байна. Чи миний ээжээр орол. Миний тэмдэгт байгаа ээжтэй тий. Ээж минь чи юу хийхтэй юм бэ ста? За буруу өдөр мөнгөө яасан бэ гэж би асуухад хүний урдаас Пицтан шүүхтэй таавал та. Уулзаад шүүхтэй таавал та чи.
За аракшн тогтох иймэрхүү мэдгэдлийгэд иймэрхүү зүйлс ирсний дараа рэпер Вольфизм бол ямар нэгэн бол хариу бариугүй байгаа юм шиг байна лээ. А тэгэд мөн аракшн тогтохоос аль хэдийн рэпер Вольфизм руу бол дийс дууга бэлтчихсэн дийс трак бол бэлэн байгаа гэж ярьжсэн. Тэгэд а тэрийг яг хизээ цацах нь тээ. За энэ хоёрын хоорондын бифф бол ерөнхийдөө бол маш их анхаарлыг татчихна. Ялангуяа бол одоо энэ Монголын хипхопын зах зээл тээ ерөнхийдөө бифэс өөр одоо ингэж тоглолтын шоу руу чиглэлсэн байгаа үед бол энэ бифф бас сонсох айгүй гоё байна л да. Айгүй амттай. Тэгээ цаашдаа энэ бифф яг юу болох нь, хизээ дийс дуугаар цацах нь, за хин дараа нь ямар хүн мэдгэдэл их нь үтэй. За ерөнхийдөө энэ бифф айгүй гоё сонирхолтой байна. За тэгээд зах зээлийн хамгийн гоё мэдээг хамгийн сүүлд нь бэлдлээ. Энэ нь юу гэхээр тэгээ одоо My Artist хэмээх Mads Suvi-гийн B Tamir application. За энэ application дээр бол BG болон B Tamir хоёрын одоо дуу байсан. За тэр дууных нь орлогоор одоо хүнд одоо машин бэлгэлсэн байна. Нэгэн гэр бүлт бол машин бэлгэлсэн, өөр бас сайн үлсийн аян хийсэн. За хэдүүлээ яг одоо Ninjin сэтгэл фаундейшны одоо бичлэгийг үзцгээе. Үнэхээр гоё зүйл болсон байлээ. Энэ машин бэлгэлсэн. Үнэхээр сэтгэл амралтаа гэдэг нь тийм үү? Одоо тэгээд унаа л дээ. Цаг надараа. За Б Тамир болон Mads Suvi рекордсын хувьд бол тэгээ бүр анх гарч ирэхдээ л Ninjin сэтгэл гэдэг зүйлийг хийсэн. Тэгээд одоо бүр хүнд ингэж машин хүртэл одоо бэлгэлж дээ. Тэгээд одоо shout out to Mads Suvi, Б Тамир тэгээ хойд ав одоо бүх хүмүүс нь одоо томоослон баярыг хүргэе маш их одоо талархлыг илэрхийлье. За бид иддэг биш өгдөг үеийнхэн гэдэг маш гоё үрээ өгдөг эдгээр залуучуудын цааш цаашдын уран бүтээл болоод ажил үйлс одоо тэ бүх зүйлд нь одоо томоослон амжилтыг хүсэж Монголын хипхоп сонирхч залуусын өмнөөс бол маш том одоо баярыг хүргэж байна. Миний энэ удаагийн бичлэг үгээр өндөрлөж байна. Subscribe дэрхэ бүү мартаарай. Sack out. Баярлалаа үзэгчтэй.